Шиним нилыно ойыхын платье намда иген ихыду бошо. Тединени не быйдым таролжа. Захит болгожу угышыгыж иреп. Валентина Батуевна энэ манта суктаа хатак ансамбль сугта намайра дуудаж ишин коргодон баянте узолж бурхантай буянтай авгайтай яптыгли. За, энэ нэрийн том болсон байна хаа. Ихэр тураа гэшгэм та гэж. За. Хажуутай аваа хамаг дээр бом. Хари. Аха. Ханшы их юм нэг явшга. Адли а игэд лапхадаш. Зэ. Тон оёх юм тон түрүүшин юу ёв гэшхэм аргу ханнуг ба. Тэгээд юу ёв ханаан сон байсан юм хөөрхөн. Арватин класст байгаад тэр бүрдэ модорол тэр юм эсгэд брюк широкий брюки яадаг байгаа. Тийхэдэ мод моди гэж байгаа. Тэгээд тэр брюк оёодла байгаад лумдод бэжетерня хоёр цавжамня энэ Улаан-Удэ хот байхад хурдаг байгаад тэгээд амралтад шоохон. Тэгээд амралташ одоо энэ ямар гоё брюк явшиг би өмдөхөмгөө да дийта гэв та. Тэгээд өмдөөд байж би нийш Улаан-Удэ бадушхан намдаг оёор да таарна гэв. Тэгэхэдэн би ус сэтгэл ханаанда ихээр баярлаа хэм би. Ийгээд миний оёхын юм авгайм нэгээд л Улаан-Удэ тийхэдээшэр хэж том город болно гэж та. Тэгэхэдэ ийм хол миний оюун хувцас өмдөөд явахыг үзлэхөр да ханаанда аваа хэм би. Тэрхэн тийм оюушар байна. Тэгээд ойдог болоход өлдвийн дубленка юм ханжлаад малгай юм хэдэг хэм би оёх юм олон байгаа да тэгдэ. Тэр хашингж танда бурят хувцас оёхгж хану бодол ирэп хашингт энэ хилэт хөршүгүтта. Хадамдаг архадамны буряданга ёхзаншылар ижи хоёрны нөхөртөмний өөртөмний гээд бурят хувцас дүүлхэн. Тэгэхэдэн хадамдаг архадаа тэр бурят хувцсан ямдууд байхад ямар гоё гэшвгээд ийгээд барихы гээд нугархад хаа түгүй зохидхын гоё байхад тэр гэнхэ хойш бурят өмдөг ёхорын ижавнынга бэлэглэхэн дэглэи өмдөж ухаан цоогоо ханаандаагүй гоё гэж ханаан байгаа юм та. Тэгээд л тэр жаа жаахнаар л тэр нагас жингээ хөгшин жингээ тэр оюун дэгнүүдийг тийх цагт болоо тийж бурят дэглэ өмдөдөггүй байгаа юм шиг та. Тэгээд тийж яхадан л би бахал ханамжтай болоод л дуртай болоод л жаа жаахнаар л нэг юм хол игээ хам яхав ихэдэд нэний ханжлаа тэр үблэ дэглийн ханжилж сэж дэглийн ханжилж ямар гойхноор хуняа хийдэг байгаа юм шиг ямар уурынхнаар жаахнаар тэр арха хуригнаа арха суулгахад нэг жаахын шоф жаахнаар нарихнаар гойхноор оёотой байхад ямар урам иживтэй байгаа гэж оморхож тэгээд л жаа жаахнаар л мөнөө болоход 5 жил саана балэ тийж бурят дэглээ өмдөдөггүй байх гэж та. Тэгээд мөнөө жаа жаахнаар тийхэдэ ойдог болоп тэгээд л ганцхан дэгэл биш баха шамаануудын нэмэргэ маяхвш тэр оргын юмнуудыг жаа жаахнаар бүтөө бүтөөхөр л хүнээ ханаан сэтгэлийн хүн намд ирэхэд ханаан сэтгэлийн тааруулж олж ямар байхыг биш харжыл тэгэл жаа жаахнаар л мүл мүлээр л гоё дэгэлнүүдийг бүтөөдөг уран артны нэр дорнхай гэхэд тийм харгыг тависууртай байдаг юм да. Стилизованно хувцас хоёр байна баха намзан тэгээ таарма. Тэгээд мөнөө юм хэдэн воротникынго хахат талын хэнэ би хахат талын уже хэтэй. Тэгээд би мөнөө дублерин. Хэн хатуу болох захам хатуугаар зогсохын төлөө хэдэн жил өмдөөш найна захам хэнаар зогсохын төлөө гэж дублеринддэг Энэ дублерир байхад энэ таламны хажуу талны юм. Тэгээд энэ хоёроо нийлүүлэхэд мне томхон зах болох. Хэдэд оёх. Ямар юмд дэгэл хэрэгтэй боле мы хувцсан хэрэгтэй гэж хураадла дэгэлгээ ханан ийшээ ороод л бүхий бидэн таарах хувцсанууд жаахан хүүтэй ханан бүхий семейный фото гэдэг семейный бүхэлдээ ингээд цуглуулад ягаад малгайтан юугтэн бүтэн тааруулаад үхэ. Тэгээ цаашаа явахад нэ баха энд стилизованная одежда гэшгэлээд баха нэрүмнэ тахгууд юхэнүүд байха стилизованная одежда, нарядная одежда гэдэл хувцсануудыг гэдэл ягдаад л баха элдэв янзын хувцснууд байха тэрээний яаж харуулж тэгээд эндэмнэ ямар баха малгай юхэндэ таарад бариад л собол малгай ха хилээд л ямар юм хэрэгтэй вэ гэдэл бас ходуудыг тааруулаад л гэд өмдүүлэх. Тэгээд вечерний наряды гэд баха юмнууд байха тэр хувцсануудаа өмдүүлээд л ийшээ ороход баха влажно-тепловая обработка гэж явуулна. Тэгээд л энэ раскройный стол гэж байха. Энд хүнээ ирэхэд энд хүний угтаад л би ха миний ажил эрхлэх болоо ха хүний угтаад л ирэхэд л ямар юмд хувцаа юулхаа ханнабта ямар юмд хэрэгтэй хувцсант нэгэж тааруулж зохиож өгөөд л тэгээд л цаашаа гэд орших боловол энэ миний уже мөнөө оёж байсан хэр ажлнуудны тэгээд энэ бүдөөрөө баха бүд юм хүн ирэхэдээ баха ямар бүд хэрэгсэлтэй яагаад гэж мэднэ гэж шивтэй. Тэгэхэд өөрөнгөө бүд харуулад иймхэн бүд хэрэгтэй ийм бүд аваад ирэхэд барих гэж заадаг. За машинкнуудаа олон машиннууд гэх болоо энэ промышленная прямо строечная машинка хүндэн юмнууд байдаг. Кожа, брезент юу байдаг. Энэ мэ трикотаж байдаг машина. Трикотажная машинка, спортивные костюмы, трико, кофточки, толстовки байдаг. Тэгээ цаашаа тий тэр саанчи улууда байсан машинкамня энэ арха юм байдаг. Арха одоо хонины, тарваганы, оргон бүтээдэг юуны гүрөөхнэ юхэнд том том архануудыг юу байдаг машина. Тэгэхэд энэ бытовая крайобметочная машина, бытовые машинканууд. За энэ тон ажилласан машинканууд нэ краеобметочная машинка гэдэг гоё шовнуудыг гоё болгодог. И прямострочная прямая машинка. Тон ажил хийдэг машинка нэ энэ хоёр болно. Тийм л да. Тед энэ машиным е ямар мөнгөр абапта хэдэн жил сойм машину танда бий болоп шхоржугутта. Да ти хүдэнжиг явхан ажилдаа тон түрүүн авахдаа би кредит гэхэд л ийшээ энэ байшинд ороход энэ байшин нэг зүдрүүхэн байгаа. Тэгэхэд би бүгдийн яаж нөхөр басхамны намд энэ байшин олж өгөө, тугалж өгөө тэр басхамт яа гэдэл нэхэн байшин байна нэхний харж үзэн штэ гэхэд ороход нэг зүдрүүхэн нэг помещение байгаа гэх юм тэгэхэд би бүгдийн ороод л цонхнуудын ахан түрүүн цонхнуудыг кредит хийж аваад л цонхнуудыг евро цонх тавиад л энэ бүхий муухагаар ягаатай байх юм бүгдийн хамж цэвэрлж аваад л жаа жаахнаар л гэдэл орооп орохдоо уже 10 гаруй жилийн цуга байж байна. Тэгээд цаашаа тэгээд л машинкнуудаа нэг жиг тон түрүүн авхан машинк нэг краеобметочный машинка тэгээд л жаа жаахнаар тэр кредитэд дүүрхэдөө өшөөндөө машин аваад л тэгээд л жаа жаахнаар л өөрөнгөө хүсээр л яаж байна те. Тэгээд хамгаалцахдаа мой бизнес гэж баха тийм Улаан-Удэ би та баха тэдэнгүүд баха намдаа хүргэдэг энэ тэр юм асуудал бий болоо хана тэдэнтэй гүйр шууд асуудал ямар бухгалтерия яагаад явуулах баха гүрнэмнэ баха ганц өөрөө шатах баха гүрнэмний тухамж бий тэр мой бизнес гэж юмсо баха хэрэгтэй юмнуудаа орч асуудал хүрдэг би хамгаалсадаг тийм л да. Арва жылы саны сыргма дашнимайын танилсахадла би тэр хадаг гыжы булгымды ардай донду хурхы гыжы баха соктайгед иремде те терене хойшылла муно болтро хани харилцаага алдагу егедла ябылсыжы орылсыжы карылсыжы егед нүхүсүжү яптыгылжы да. Сэргэма Дашнимаевна ямар хүн бэ, сэтгэлээрээ ямар бэ, ойходоо ямар бэ, хух оржугутта. Сэргэма Дашнимаевна. Зангаар их налгы хэн басганда тэгээд орын шигартэй да дуулхадаш бүрхэда дээрхэ ийм талаан бүлэгтэй байхыг ийм тависууртэй гэж хандаг би. Тэгээд ойдолшонгууд ажылшы бүрхэ басган одол хылхы бола хаунан малгай гавын гүйгөр худулхы шадылтай. Тэгээд хүндмүүши ахаз ах хүнөө хүндүлүүдлы игээд хэн налырхайгаар игээд хүнд хандадаг. Жуот. Машинка я хайнар зубур утахымне ойжвэхэм бутту атливэха йохте. Тэгээд мөнөө нэний нэг воротникто хоёулын адли болгох ётэт. Болу буту болу юмын авыжы. Яхал тому хүнээ тома хамганы өндөр тома хамганы воротник болха. Хүзүүний баян хүзүүтэй томо таарум өөртөө харж байж үзэж байж. Тон эд хоёр на адли байх ётой. Хаалтны нэг сантиметр даже халт их байвал энэмнэ бийдэ хуухугүй нэг хажууны хазгай болшнотой. Тийхүүгийн төлөө нэхний тон адлихан болгож оролдож. Тэгээд бариад харахад и ихэ эли байдаг. Энэ халт хариу гэж дүүрү. Тэгээд хоёр талын хөбөлөд нэхэн энэ энэ миний платин шинжээ болох ётой. Зэ энэ тааруулаад хоёр таархан. Энэ парчамны 0,45 хайшлатай 2 сантиметра гээд диагональ хайшлатай гэд. Юун диагональ хайшлахада нэг ямар более подвижная болно, более энэ нугалбар юмдо гоёр хуах ётой гэж хаана. За миний дээгүр нь ямар тон турум. Дээгүр болох байна дорхон нуран явуулахад. За гэд мөнөө иж байхада нэхэн яагаад эхлэвд тэрэхэн рядны нэг жигд явах ётой юм строчкамнэ. Бурят хупсаха ойхада хыр хушырбы, юнин хушырбы хоршуутта ямар нэг бүрхэшэлнүүд бий күшү. Бурят хупса ойхадо би хандаг би юу хүнээ бийд таарам байх ётой. Залха тааруужил бийд хүнээ ирэхэд яагаад энэ хүний гоё болгох, туранхай болгох, сэж сэтгэлийн баярлууланга Тэгээд тон тэр уялгам нэлдэ тэр л да. Тэгээд оёхдоо тэгээд элдэв хүн ирдэг гэшв да. Зарим хүнд дэгэл үзлээ төргөр бүтшгэ. Неделийн туршсоо нэг дэгэл бүтшгэ. Зарим хүндөө нэг хахад хараа тулхаш нэг шов нэг строчка гэхэн төлөө да тэр хариу болж халах тэрний дахин задлаад зүв зүв бол өөрийнхөө өөртөө. Нэг юм оёхдоо гээд намд ханаандам таараагүй ханаан тэрний дахин задлаад дахин эхэлдэг. Тэгээд л гоё шинжийн харжда зохиожда өнгө юмын тааруулжда гэд яхад гоё болдог. Тэгээ тон миний ха мөнөө ха намд ха тэр хүний ханаа сэтгэлийг тааруулахыг оролдоход өлдөв асуудалнуудыг хургаш. Юуны төлөө өмдөнөбт хаана өмдөхөбт тэгээ цаашин ганцхан нэг например төрдөө өмдөх биш өшөө хаана өмдөх шатал тэпт гэж тэрийн цаашин харгын хувцсаны цаашин харгын хаана дасандаа обоодоо гарахадаа цаашин өмдөх түгүйг түгж хурамж гали ганц тайзан дээр өмдөх хувцсан байгаа юм уу гэж тэрийн тайлбарлах тэгээд нээхэн таны ханаанд нээхэн ийм л ах хэмний таарах уу гэж бүгдийн тэр тайлбарлаад энэ өөртөн л гэж тааруулах гэж тэрэнд л тэгээд нэг дэглээ таарм гоёор өмдөхөө бол тэдэд нэ тэгээд л цаашчин оцон өмдөхөд бол ханах юм да ямар гоёор таарна ямар гоё гэшв гэж сэтгэл ханааны гоё болно гэшв да. Тэгээд цаашин тэдэ тэгээд тэр хүнд нэ гээд л гоёор очоо болт нэ дахин ирэх болно. Тэгээд л тэрийнхэн мөнөө болоход намд ба тийм тулга тэр ханаа сэтгэлийн таажл ойхол да. Тэр тон хашир юу если тон түрүүн ойлгоогүй ха муухан өөртөн ханаан тараагүй ха дураа гудшгүй юм шүү тэр хүмүүний. Тэр нь л тон миний уялгал да. Тэрний таалах. Би хада Агын аймгийн Дулдургын районы нөгөө Таптааны нутагт төрөхөн байна вям. Төрөхдөө авамня дашнима хури бодонгуу домгой дашнимын цэрэгмаа гэшв хайнар тодорхойлох хэлэх болоо. Тэгээд гэр бүл соогоо таван хүн басхадавжээ би гурвч басханы болно. Ижи ава тохой хөөрөх болоо авамня 12 хүүгдээ тон ахын дармын базрэ дармын хувүүнээ басхан болно л да. Нагаса тал харах болоо хамня хар шивэр тонттой баряхай харган омгой ширп цэнгийн бүчидээ басхан болно вя. Юугоор хөдөлдөг байхад баха уран гартан байхан нагасавамня дархан байхан мөнгөөр хутга морины зэмсгүүдээ бүтэхэдэг байхан нагаса жимня ойдоншин байхан уран гарын ойдог байхан тэгээд би миний жаахан байхад миний дөрвөтэйхэн байхад миний явшан бурханда тэгээ шанаа тэр бүхий оёхон ажлын би харж хандилж үзэж яагаад оёотеп тон жинэмня бүхий хэхэн ажлын намд үзлээ их туутай болгон гэж. Мөнөө бол тэр жидээ нагасар жингээ элийн сүгүүт баярыг хүргэх байна. Тэгээд хөгшин талаар харах болоо хана хөгшин авамня өөрөнгөө залуу явахада таван Москва мотож хур харваж ошоод ирхэн юм ба. Тэгээд баха тийхэдээ баха элэмсэг гар дүйтэй гэш хүн байхан гэж хэлэх байна. Тэгдээ хөгшин жимня баха оёдонш байхан баха юм баха оёхон юм баха би харж үзэж я танилсан би харахан би тэгээд бүхий уг гар булдуудаа гээд намайга элэнцэр хоёр даришин дээр намайга харж явж бүхий хургаалын яагаад зүбөр энэ өөрөө ойдолшин болоход яагаад тэр эхний дэмжээж цаашин урагшин явуулж тренинг мартангүйгөр тэр шунсоо байхан хүсэл чадварын цаашин дамжуулж яаж байхыг өөртөө тийм төсөв таянхада энэ хайхан ажлаа хайнаар энэ дуртай ажлаа хайнаар явуулахыг оролдож явдаг л би да.